7 дугаар тест, 24 дугаар бодлого. За, 6 бичээч 9 хоногт 810 хуудас материалыг шивдэг. За, тэгвэл 7 бичээч 10 хоногт хэдэн хуудас материал шивэх вэ гэж. За, тэгэхээр ийм бодлогыг бодохдоо бол яг уу гэхээр нэг бичээч нэг хоногт одоо хэдэн хуудас шивэх юм бэ гэдэг ажлын нормыг бол олчвол зүгээр байдаг. За, тэгэхээр бид нарт бол өгөгдсөн зүйлээ бол биччихье. За, 6 бичээч 9 хоногт бол ийм хуудасыг бол бичдэг гэсэн. За, тэгвэл нэг бичээч нэг хоногт хэдэн хуудас шивэх юм бэ гэдгийг олохдоо 800 бол яг 6 хуваагаад бас дахиад 9 хуваачихна гэсэн үг. За, тэгэхээр энэ маань 15 хуудас гарна. За, тэгэхээр нэг бичээч нэг хоногт бол 15 хуудас бол бичдэг байх нь. За, тэгвэл 7 бичээч 10 хоногт хэдэн хуудас шивэх вэ гэдгийг олохдоо бол яг гэхээр ажлын бүтээмжийг бол 10-аар үржүүлээд 7-оор үржүүлчихнэ гэсэн үг. За, тэгэхээр 1050 ширхэг хуудас буюу V хариу.